32 дахь асинхрон хичээл маань хүний нэрийн тухай. За, хүний нэрийг үндэсний хэрэгслээр хэрхэн зөв бичих болох вэ? За, ямар ч хүний төрсний хэрэгслэгийн бүрчээс өдрөөсөө эхлээд тухайн хүн иргэд одоо иргэний төлөөлөлд нийгмийн бүхий л харилцаанд орж эхэлдэг. За, өөрөөр хэлбэл иргэний бүхий л бичвэр амьтад бичигддэг гэсэн. За, хүний нэр эзнээ төлөөлөөд нийгэмд олон төрлийн хариуцлагатай албыг эзэл дараалан ээж дараалан гүйцэтгэдэг хүүхдийн нэрийг чөлөөтэй сонгох хэрэгтэй боловч за түүнийг дур дураараа бичиж болохгүй нь ойлгомжтой. За, хэн нэгэн хүний эсвэл аль нэг байгууллагын дурын хэрэг биш. Нэг нэрийг олон янзаар бичсэн жишээ цөөнгүй байгаа. Гэхдээ тухайн улс орны хэмжээгээр ийм нэрийг ингэж бичнэ, ийм нэрийг тэгж бичнэ гэсэн тогтсон байхгүйтэй холбоотой бас ингэж бичээд байна. Тэгэхээр элдэв төрлийн будилаа үүсгэх нөхцөлийг бүрдүүлдэг. Хүн өөрийнхөө нэрийн утга учирыг мэддэг, зөв бичиж чаддаг, ер нь хайрлаж бахархдаг хамгийн наад захын энгийн соёлыг хүн бүр эзэмшсэн байх ёстой. Монгол хүний нэрийг бичихдээ бол тухайн нэрийг уг гарлыг баримтлан галигдаж бичнэ. За, яаж хэлж байгаа дуудлага зохицуулаад бичих гэсэн хоёр зарчмыг баримталдаг. За, сүүлийн үед Монгол улсын хүн амын тоо эрчимтэй өсөж байгаагийн хэрээр Монгол хүний нэрийн сан хөрөнгө төл багагүй өөрчлөлт орж байгаа. Тэгэхээр тэгэхдээ энэ дээд талын хоёр зарчмыг одоо ер нь шаардлага хангаж чадахгүй байгаа. За, Монгол хүний нэрийн судалгаа өргөжихээр золь бичгүүд бас олноор хэвлэгдэж байна. За, өргөн хэрэглэж байгаа зарим бичгээс дурдах юм бол за монгол хэлний хадмал толь байна. Цойл Усанжавын. За, Сэржээгийн монгол хүний нэрийн лавлах толь. За, монгол хүний нэрийн хадмал толь, монгол хүний нэрийн толь. За, Чоймоо гişин монгол хүний нэрийн толь. За, МУИС-аас бас эрхэлэн гаргасан хүний нэрийн цахим толь байдаг. За, эдгээр толь бичгүүд нь хүний нэрийг үндэсний бичгээр бичих гол хэрэглэгдэхүүн болж байна. За, монгол хүний нэрийг үндэсний бичгээр бичихдээ анхаарах зүйлүүд нь гэх юм бол хүний нэрд ялгаагүй үндэсний бичиг болон кирилл бичгийн дуудлага бичлэг тохирдог олон нэр байдаг. За, Алтан гэдэг бол шууд үндэсний бичигт кирилл бичигт яг ижилхэн хэлбэрээр бичигддэг. Анав, Мулар, Гэрэл, Гисэр, Гомбо, Галдан, Дүгэр, Дагдан, Дархан, Номин, Цэцэг эдгээр үгнүүд маань за кирилл бичгээр нэг нэрийг олон янзаар буруу бичиж байгаа хэвснээс одоо үүдэн үндэсний бичгээр мөн олон янз бичнэ гэсэн хандлага ажиглагддаг. Жишээлбэл Ринчин, Ринчин гэх тийм ээ, эсвэл Ринчин гэдэг бид нар э-тэй бичээд байдаг, эсвэл Ринцэн гээд э-гээр бичээд гэх мэт. Эдгээрийг бол үндэсний бичгээр Ринчин гэж ингэж бичдэг байгаа. За, монгол хүний нэрийг үндэсний бичгээр бичихдээ одоо анхаарах нэг зүйл нь болохоор кирилл бичгийн адил хоёр үгээс бүтсэн хүний нэрийн хоёр дахь үг нь эгшгээр эхэлсэн бол дунд нь зураац салангад бичнэ. За, Нэм осор. Аран учрал, бичид од гэх мэт хоёр дахь үг нь дандаа эгшгээр эхэлсэн бол зураацалж бичиж байгаа. За, кирилл бичгээр дуудлагаараа буруу бичээд хэвчихсэн Баяраа, Болдоо, Цэцгээ, Хүрлээ, Бямбаг, Буянаа гэх мэт нэрийн төгсгөлийн урт эгшгийг бол хасаж бичнэ. Баяр, Болд, Цэцэг, Хүрэл гэх мэтээр. За, дуудлаган дээр л бид ингэж дууддаг болохоос биш үндэсний бичиг дээр бол шууд ингэж үгээр нь бичдэг байх нь. За, уламжлалын зарчмыг баримтлаад бичдэг хүний нэр цөөнгүй байдаг. Жишээлбэл Жадамб, Миэгомб, Ичин хорлоо гэх мэт үгнүүдийг хараарай. За, Насан очир, Эрдэнэ очир, Пүрэв очир, Мишиг очир, Даваа очир гэх нийлмэл нэрийн хоёр дахь нь гийгүүлэгчээр эхэлж байгаа тул нийлүүлж бичнэ. За, энэ дээр нэм очир гэхэд бол бид нар кирилл дээр эгшгээр эхэлж байгаа гэж та харж байгаа. Одоо харин юун дээр үндэсний бичиг дээр болоод ирэхээр эвчэр гэж бичдэг учраас энэ бол гийгүүлэгчээр эхэлж байна гэж залгаж бичнэ гэсэн. За, гадаад хүний нэрийг монгол хүний нэрээс ялгахын тулд галиг үсгээр бичихээс гадна үгийн дунд орсон дээтэй гийгүүлэгчийг эхэнд ордог хэлбэрээр бичнэ. За, жишээл Роза тийм ээ, Римхан, Бэбэтхан гэх мэтээр ингээд үгийн дунд ордог гийгүүлэгчийг үгийн эхэнд ордог дээгээр бичсэн байна. За, хоёр үгээс бүтсэн нэрийн эхний үг нь бага энхлэг буюу сүүл энээр төгссөн бөгөөд хоёр дахь үг нь г эсвэл х-гээр эхэлсэн бол олон шүд дараалан орж уншихад төвөгтэй болдог. За, тэгэхээр эхний үгийн төгсгөлийн бага энхлэг буюу сүүл энийг их энхлэг энгээр бичнэ. За, жишээлбэл Насан ханд, ханг дуу гэж тийм ээ, наран хуйг ингээд нөгөө нийлүүлээд бичнэ гэсэн үг. За, дараачих нь кирилл бичигт урт эгшгээр төгссөн хүний нэрийг үндэсний бичигт хос эгшгээр бичих тохиолдол байдаг. Жишээлбэл Санжаа, Сангжаа и гэд хос эгшгээр бичиж байна. Равжаа гэдэг Равжиа, Пэлжээ, Дамчаа гэх мэт ингээд Дамчуу и гэдэг урт эгшгийн үг бичсэн үгнүүдийг хос эгшгээр бичих бас тохиолдол байх нь. За, кирилл бичгээр тусгаарлах үүрэгтэй хатуугийн нэмдгээр. одоо бүхий орсон хүний нэрийг хатуугийн тэмдгээр үндэсний бичигт орхиж бичдэг хатуугийн тэмдгийг жишээлбэл Бэндэрья, Жамиан гэхэд хатуугийн тэмдэг нь орхиод бичнэ. За кирилл бичиг зарим хүний нэр урт эсэхийг үндэсний бичигт богиноор бичдэг. За Тэмүүлэн гэхийг бид нар үү гэдэг бол урт байна. Энэ дээр бол нэг үгээр Тэмүүлэн. За Балгармаа үгийн ядагт ордог маа бол одоо нэг а гэж бичээд Балгармааг уртаар дууддаг байна. Агуа, мам, гава, арагчаг. За Будсайхан, Дэдбаяр зэрэг хүний нэрийн ардаа гишэггүй дэвсгэрлэн орж үдийг бид нар хэвтээ д-гээр бичдэг. Буд гээд тийм ээ, дэд гээд хэвтэй д-гээр бичдэг байх нэ. За зарим хүний нэрийн өргөтгөл болон балархай гишгийг орчин цагийн дуудлагаас өөр гишгээр бичиж хэвшсэн. За жишээлбэл Данзан, Дэнзэн, Дармаа, Сажавзан, Жанжин гэх мэт юунуудыг хараарай. За хүний нэрийн бүрэлдэхүүнд орсон даавар нөхцөлийг өмнөх хүүхдийн нас хамт бичдэг байгаа. За жишээлбэл Анхныбаяр, анх нуу гэж бичиж байна тийм ээ. Үүрийн туяа, үүр үүн, дадантай, боролтой гэх мэт нүд харж жишээ авч болох нэ.